За үзэгчдээсэн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За ингээд мөнгөний луужин нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар тусгай сэдвээр эхэлж байна. За тусгай сэдв гэж буй шалтгаан бол за 5 богд капитал үнцасны компанийн хувьд энэ жил 5 жилийн ой болж байна. За энэ хүү ойн босго дээрээ бид дэлхийд финтекээр тэргүүлж байгаа GTN хэмээх одоо үнцасны санхүүгийн компанитай хамтран гадаад зах зээл дээр маш хялбараар хөрөнгө оруулалт хийх боломжийг олгож байгаа TBC Global хэмээх апыг нэвтрүүлж байгаадаа дуулахад таатай байна. За ингээд өнөөдрийн сэдэв бол Easy Invest TBC Global Application. За тэгэхээр бид 5 жилийнхаа ойн дээр харилцагч нартаа нэгэн бэлэг барьж байгаа нь бол манай харилцагчид өөрийнхөө утсан дээр суулгасан апа ашиглаад өөрөө бүх арилжаагаа хийх хянах боломжтой болж байна. За мөн өөрийнхөө дансыг цэнэглэхэд заавал банкны салбар орж гадаад гуйлгын хийхгүйгээр шууд манай компанитай харьцаад дансаа 1 цагийн дотор цэнэглэх, шууд арилжаанд оролцох боломжтой болж байна. За мөн дээрэс нь дансаа 2 цаг, 3 цагийн хугацаанд цаасаар нээдэг, хүлээдэг биш 2 минутын дотор нээх боломжтой болж байна. За хамгийн чухал нь заавал гадаад хувьцаа авахын тулд хэдэн $100, хэдэн $1000 шаардлагагүй, харин $50 байхад л гадаадын ялангуяа Америкийн технологийн томоохон хувьцаанууд болох Nvidia, Microsoft, Facebook, Google гэх зэрэг компаниудын хувьцаанд хөрөнгө оруулах боломжтой болж байгаа юм. За ингэснээрээ бол Монгол харилцагчид маань, Монголын иргэд маань дэлхийн зах зээл дээр хамгийн хялбараар, хамгийн хурднаар, дээрээс нь хамгийн бага мөнгөөр тэгтээ дэлхийн чанартай технологийн компаниуд, өсөлт гаргах ирээдүйтэй компаниудад хөрөнгө оруулах боломж нэгдэж байгааг хэлэхэд туйлын таатай байна. За тэгэхээр энэ хүү үйлчлэгийг маань хамтран нэвтрүүлж байгаа GTN гэдэг компани маань бол ямар одоо компани вэ гэдгийг эхлээд бүгдээрээ танилцуулъя. Ингээд нэвтрүүлэг зочны хэсэг дээр GTN Хонконгийн захирал Шонтой бас үргэлжилж GTN-ийн талаар бүгдээрээ илүү дэлгэрэнгүй мэдээллийг бас авах болно. За тэгэхээр GTN Group-ийн хувьд бол Дубай, за Сингапур, Лондон, Нью-Йорк, Хонконг гэсэн эдгээр бүсүүдэд, эдгээр хотуудад бол салбартай үйл ажиллагаагаа явуулдаг. Дэлхий дээр финтек чиглэлээр тэргүүлж байгаа компаниудын нэг байгаамаа. За тэгэхээр бидний хувьд бол GTN Хонконг салбартай бол хамтын ажиллагаа эхлүүлж энэхүү үйлчилгээгээ нэвтрүүлж байгаа. За тэгэхээр энэ компанийн хувьд харилцагчдад ямар үйлчилгээг санал болгож чадах вэ? Та бүгд маань манайхаар дамжаад бидний хамтран гаргаж байгаа үйлчилгээгээр дамжуулаад ямар боломжийг нээх вэ гэвэл 90 гаруй зах зээл дээр та хөрөнгө оруулах боломжтой болно. 3 сая гаруй үнэт цаасанд бас хөрөнгө оруулах боломжтой болно. За ингээд шилдэг финтек шийдлийг ашиглаж энэ бүгдийг хурдан хялбараар найдвартайгаар хийх боломжтой болох юм аа. За тэгэхээр GTN компани хувьд тэгвэл олон улсад бас ямар нэрвэнттэй юм бэ гэдгийг тодорхойлох нэгэн мэдээллийг бас илтсэн байна. За энэ бол GTN компани бол одоо олон улсын CNBC гэс өнгөрсөн жил одоо дэлхийн топ финтек компаниудын нэгт шалгарч одоо шагналд хүрсэн компани байгаа юм. Тэгэхээр CNBC олон улсын одоо CNBC-ийн хувьд бол одоо тухайн компанийг шилдэг топ одоо финтек компаниар шалгуурлахдаа бол бас юуг харгалзаж үзсэн бэхээр хоёр зүйлийг маш чухалчилсан байгаа юм л та. За тэр нь бол эхнийх нь юу вэ гэхээр энэ хөрөнгийн менежментийн цогц системийг бол хөгжүүлсэн гэдгийг бол онцлсан байгаа юм. За мөн харилцагч төвтэй дижитал брокерийн үйлчилгээг бол бас гаргажээ гэж. Тэгэхээр тус компанийн хувьд бол хөрөнгийн менежментийн цогц систем гэдэг маань бол одоо харилцагч өөрийнхөө
утас за түн дээр суулгасан аппликейшнийг ашиглаад хөрөнгө оруулах боломжийг нээж өгсөн. За мөн брокерийн үйлчилгээ, хөрөнгийн удирдлагын үйлчилгээгээ ийм цог систем болгож чадсан учраас гэж онцлсан байна. За тэгээд мэдээж хэрэг харилцагч төвтэй буюу хялбар хурдан найдвартай гэдэг. За ийм бас шинж чанаруудыг агуулж чадсан учраас онцолж шалгаруулсан ийм байдалтай байгаамаа. За тэгэхээр GTN компани маань бидэнтэй хамтарч ажилласнаар GTN Хонконг компани таван бүгд капитал хамтран энэхүү үйлчилгээг нэвтрүүлснээр харилцагч танд яг ямар боломжууд, ямар давуу талууд, ямар хялбар байдал, ямар найдвартай байдал үүсэж байгаа вэ гэдгийг бас онцолж хэлэх нь зүйтэй хаа гэж бодож байна. За тэгэхээр нэгдүгээрт өнөөдөр манай Монгол харилцагчид яг өөрөө хувьцаанд хөрөнгө оруулъя гэд дансаа нээгээд гадаад брокертоор дансаа нээгээд за ингээд үйлчлэг аваад явах юм бол өөрийнхөө мөнгийг заавал банкны салбар орж иж олон улсын мөнгөн гуйлгын хийж байж 2-оос 3 хоног хүлээж иж арилжаанд ордог. За мөнгөө татахтаас муу адил ялгаа байхгүй. За энэ хооронд бол бас их хэмжээний зардал тогтмол гарч идэг. За тэгэхээр бид GTN компанитай хамтраад энэ үйлчлэгийг нэвтрүүлснээр бол энэ цаг хугацааны алдагдал, энэ зардлын алдагдлыг бол үндсэндээ байхгүй болгож байгаа. Тэгэхээр та манай энэ үйлчлэгийг авснаар дансаа нийлгэн дансаа нийлгээд цэнэглэхэд бол ерөөсөө 1 цагийн хугацаар зарцуулагдаж байгаа. За дээрэс нь $1500 хүртэлх данс цэнэглэж байгаа тохиолдолд бол бид нар олон улсын гуйлгын шимтгэлийг бол хөнгөлж байгаа. За тэгэхээр ийм давуу талтай байна гэдгийг нэгдүгürt хэлье. За хоёрдугаарт бид гадаад арилжааны дансыг нээхэд бол дандаа цаас ашиглаж нээдэг ийм байгаа. Монголын хөрөнгийн зах зээлийн дээр ажиллаж байгаа компаниуд хувьд ихэнх нь бол цаасаар ашиглаж данс нээдэг гэж болж байгаа. За тэгвэл энэхүү үйлчлэгийг биднээс та бүхэн авснаар бүх үйлдэлээ дижиталаар хийх боломжтой. Бид бол Монгол харилцагч нарыгаа данс системтэй холболтыг хийсэн байгаа. За мөн харилцагчийг таних процессыг бүгдийг дижиталжуулсан байж байгаа. За ингэснээр бол та цаасаар биш дижиталаар хаанаас ч хизээдэж дансаа нээх боломжтой болж байгаа гэдгийг бол хэлэх зүйтэй. За үүний дараа та цаасаар данс нээх зорилгоор тухайн үндэсний компани офис дээр ирэхэд дор хаяж бол 2 цагийг зарцуулж байгаа. Гэрээсээ гараад очоод гэрэндээ гарын үсгээ зураад буцаад гэрлүүгээ явах. Ажлаасаа гараад үндэсний компани дээр очоод дансаа нээлгээд буцаад ажил руугаа явах. Дор хаяж 2 цагийг зарцуулж байгаа. За тэгвэл бид энэхүү үйлчлэгийг нэвтрүүлснээр 2 минутанд таныг дансаа нээх боломжийг бол бүрдүүлж өгч байгаа юм. Тэгэхээр харилцагч таны хувьд бол манай аппликейшнийг татаж аваад дансаа нээхэд шаардлагатай бүх мэдээллүүдийг бүгдсэний дараа 2 минутын дотор таны данс бол автоматар нээгдэж баталгаажиж байгаа. За ингээд та шууд мөнгө их боломжтой. За мөнгө дансаа цэнэглэхэд 1 цагийн хугацаа зарцуулагдана. За ингээд та үндсэндээ цагийн дотор гадаад арилжааныхаа дансыг нээгээд дээрэс нь мөнгө барьшуулаад арилжаанд ороход бэлэн болж байгаа. Гэхдээ цаасаар биш дижиталаар. За ингэснээр бол бид хин хинийхээ цагийг бол маш хэмнэж байгаа. За мөн зардлыг бууруулж байгаа гэж үзэж байна. За үүний дараа бол хамгийн гол, хамгийн чухал давуу тал бол энэхүү үйлчлэгийг та биднээс авснаар бутархай хувьцаанд хөрөнгө оруулах боломжтой болж байна. Бутархай хувьцаанд. За жишээлбэл Microsoft-ийн хувьцаа өнөөдөр нэг жишрэг хувьцаа бол $400 байна. За Facebook-ийн хувьцаа бол $500-600 болсон явж байна. Гэх мэтчлэн дэлхийн томоохон технологийн компаниудын хувьцаа, за ирээдүйд өсөх боломжтой компаниудын хувьцаа гэх мэтчлэн энэ компаниудын хувьцаа бол хамгийн багадаа л $100 үнэтэй байх нь бол энгийн үзэгдэл байдаг. За түүнээс дээшээ 100, 200, 300, 400, $500 мянган ч байж байгаа. За манай Warren Buffett
одоо Омахагийн зөнч Warren Buffett-ийн хувьд бол бүр хувьцааных нь компанийн хувьцаа нь бол хэдэн 100 мянган доллар байдаг шүү дээ, нэг ширхэг хувьцаа. За тэгэхээр энэ байдал нь бол гадаад арилжаа сонирхож байгаа дундаж хөрөнгө оруулагчийн хувьд бол бас төвөгтэй байдлыг үүсгэдэг. За тэгвэл та бидний нэвтрүүлж байгаа энэ үйлчлэгийг авснаар хамгийн багадаа $50 хувьцаа худалдаж авах. Тэгэхдээ та хүссэн хувьцаагаа худалдаж авах буюу бутархаа хувьцаа худалдаж авах боломжтой болж байна. За энэ бол одоо дундаж хөрөнгө оруулагчийг Монгол хөрөнгө оруулагчийг дэлхийн зах зээл дээр хөрөнгө оруулах боломжийг бүрнээ нээж өгж байгаа маш том давуу талаа гэж харж байгаа. Гэхдээ тэр яг хүсэж байгаа, өөрийнхөө авахыг хүсэж байгаа тэр хувьцаагаа та авах боломжтой болж байгаа нь хамгийн чухал юм аа. Үнийн одоо өндөр бага багаас үл хамааран та өөрийн авахыг хүсэж байгаа ирээдүйд өсөлттэй байна гэж бодож байгаа чанартай сайн компаниудын хувьцааг үнээс үл хамааран хөрөнгө оруулах боломжтой болж байна гэсэн. Тэгэхээр энэ утгаараа болвол Монгол дундаж хөрөнгө оруулагч маань одоо дэлхийн хувьцаануудад дэлхийн томоохон бирж дээр байгаа сайн хувьцаануудад хөрөнгө оруулах боломжтой болж байна гэсэн. За тэгэхээр манай компанийн хувьд алсын хараа за эрхэм зорилгын хувьд тодорхойлсон тэн дээрээсээ гаргаж ирсэн одоо урай маань юу вэ гэвэл боломжоо бодит болох гэж. Тэгэхээр Монгол хүн бүрт дэлхийд хөрөнгө оруулах тэр боломжийг бид нээхийн төлөө ажилласаар ирсэн. Гэхдээ хамгийн хурднаар, хамгийн хялбараар, хамгийн найдвартайгаар за бас хамгийн өргөн сонголттойгоор бид ийм үйлчлэгийг нэвтрүүлж чадах юм бол Монгол хүн бүр олон улсын хөрөнгийн зах зээл хувьцаанд хөрөнгө оруулаад тэндээсээ ашиг хүртэх боломж байна гэж бол харсан. Анхнаасаа бид энэ компани үйл ажиллагаа эхлэхдээ тэгж харж ирсэн. Харин тууштай зүтгэсний үр дүнд, эрэл хайгуул хийсний үр дүнд өнөөдөр бид үүнийг ажил хэрэг болгож, бодиттой бүтээгдэхүүн үйлчлэгээ болгож гаргаж ирж байна. Тэгэхээр Монгол хүн бүрт энэ боломж байгаа гэдгийг хэлэхэд бол маш их таатай байна. За хамгийн гол нь тэгвэл үр дүн ямар байж болох вэ? Хэрвээ бид энэ үйлчлэгийг 5 жилийн өмнө нэвтрүүлсэн байсан бол ямар байх байсан бэ гэдэг дээр бас бид тодорхой тооцооллыг хийж үзсэн байгаа. За энэ бол маш сонирхолтой статистик та бүгдэд харагдана. За тэгэхээр бидний одоо сайн мэддэг Facebook байна, тийм ээ. За бид Facebook гэдэг компанийг Монголд одоо мэдхгүй юм байхгүй байна. Өдөрт бид нар хэдэн цагийг Facebook-д өнгөрөөдөг вэ гэдгээ та бодод үзэх юм бол овоо хэдэн цаг гарах байх. Facebook-д ороод бид нар хэр зэрэг их мэдээлэл авдаг уу, өөртөө хэр зэрэг хэрэгтэй зүйл хийдэг вэ гэдгээ бас бодвол янз бүр байх бах. Тэгэхээр Facebook-ийн хувьцааг тэгвэл нөгөө талдаа авсан хүн хэд байна вэ гэд асуувал үзэж байгаа үзэгч та жишээ нь өөр дөрөө бодод үзээрэй. Facebook-ийн хувьцаанд та хөрөнгө оруулсан уу? Авсан уу? Тийм ээ. За миний бодлоор бол 5% нь ч ер нь хүрэхгүй хаа гэж бодож байна. Манай одоо үзэж байгаа үзэгчтэй хамгийн ихтэй л 5-10% нь л Facebook-ийн хувьцаа авч үзсэн байгаа. За тэгвэл бид Facebook-ыг мэддэг үү гэвэл мэддэг. Дэлхийд даяар ашиглагддаг уу гэдгийг л мэддэг, ашиглагддаг гэдгийг мэддэг. Бид нар өөрсдөө магадгүй Монголын зарим нэг банкудаас авдаг үйлчилгээнээс хавьгүй илүү их цаг хугацааг үйлчлэгийг Facebook-аас авч байгаа. Тэгвэл яагаад та Facebook-ийн хувьцааг авч болоогүй юм бэ? Мэддэггүй зовлон бол энд байхгүй байгаа шүү дээ, тийм үү? Яагаад тэгэхээр бид нар мэддэг шүү дээ Facebook-ыг. Тэгвэл та яагаад Facebook-ийн хувьцааг аваагүй вэ? Авъя гэж бодсон уу нэгдүгээр шүү дээ. Хоёрдугаар авах оролдлого хийсэн үү? Гуравдугаар авсан уу? Ихэнх хүмүүсийн хувьд бол энэ ийм зүйлийг бол анзаардаггүй. Тэгэхээр өнөөдөр эхлээд бүгд анзаар. Хэрвээ та 2020 онд Facebook-ийн хувьцаанд хөрөнгө оруулчихсан байсан бол за 2020 оноос хойш сар бүр $50 та хувьцаа худалдаж авсан байсан бол өнгөрсөн хугацаанд бол нийтдээ 11 сая төгрөгийг та хөрөнгө оруулсан байна. За
За энэ 11 сая төгрөгөөр тэгтээ та сар болгон $50-оор Facebook-ийн хувьцаа авах хөрөнгө оруулалт хийж байгаа шүү. Тэгэхээр энэ маань өнөөдрийн одоо мөнгөн дүнгээрээ төгрөгөөр 11 сая болоод байгаа гэсэн. Тэгэхээр та хэрвээ энэ мөнгөөр бид таны одоо сайн мэддэг, бидний сайн мэддэг болоод байгаа дотоодын төгрөгийн бонд авсан бол энэ мөнгө маань 18 сая төгрөг болох байж байна. За тэгвэл Facebook-ийн хувьцаа авсан бол хэд болсон байна? 29 сая төгрөг болох юм шүү дээ. Тэгэхээр ийм боломжийг бид алдсан байна. Манай компанийн хувьд бид алсын хараа эрхэм зорилгодоос үндэслээд урайгаа юу гэж гаргасан бэ гэхээр боломжоо бодит болох гэж гаргасан. Тэгэхээр бид өнөөдөр Монгол хүн бүрт дэлхийд хөрөнгийн зах зээлд хөрөнгө оруулах боломжийг бодит болгож байна. Харин та энэ боломжийг ашиглаарай гэж хэлдэг. Тэгэхээр бидний хувьд бол хөрөнгө оруулалт гэдгийг тийм их мөнгөөр төсөөлөх шаардлага байхгүй. Хувьцаа авна гэхээр хэдэн сая төгрөгөөр, хэдэн 10 сая, хэдэн 100 сая төгрөгөөр ордог бэжиж тэр хувьцаанд хөрөнгө оруулдаг, тэгжиж ашиг олдог гэж юусоо ойлгож болохгүй. Энэ ойлголтыг бид нар өнөөдрөөс эвдэж байна. Тэгэхээр та 2020 оноос хойш сар болгон $50-оор хувьцаа авч ирсэн бол ямар ялгаа, ямар үр дүн гарч байгааг энэ хүү графикаас бол харж болж байна. За үүний дараа бүгдээрээ Tesla руу оръё. За муу адил ялгаа واخгүй та сар болгон $50-оор хувьцаа авсан, Tesla-гийн хувьцаа авсан. Тохиолдолд та өнөөдөр хүртэл бол 11 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн байна. За та түүгээрээ бонд авсан бол 18 сая төгрөг болох байсан байна. За харин Tesla-гийн хувьцааг авсан байсан бол 30 гаруй сая төгрөг, 33 4 сая төгрөгийн үнэлгээтэй болж таны мөнгө өсөх байжээ. Тэгэхээр энэ хоёрын хооронд бол маш том ялгаа гарч байгаа. $50 гэдэг маань бол 2020 оны үед 100 гаруй мянган төгрөг байсан. За өнөөдөр бол яг 180 мянган төгрөг болж байна. Тэгэхээр энд юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр ялангуяа би эцэг эхчүүдэд хандж хэлэх гээд байна. Хүүхдийнхаа ирээдүйд та бүгд хөрөнгө оруулах нь бол та бүгдийн үүрэг шүү дээ. Тэгэхээр улсаас насанд одоо хүрээгүй 18 хүртэлх насны хүүхдүүдэд сар болгон 100 мянган төгрөг улсаас өгдөг тийм ээ. Тэгэхээр та тэр 100 мянган төгрөгөн дээр дахиад нэг 100 мянган төгрөг нэмээд $50 болгоод сар болгон энэ Америкийн технологийн компаниуд, за Америкийн бусад өсөх ирээдүйтэй найдвартай ашигтай гэж үзэж байгаа тэр компаниудын хувьцаанд хөрөнгө оруулаад тууштай сар болгон тогтмол дүнгээр хөрөнгө оруулаад ингэж явах юм бол ийм том зөрүү ялгаа гардаг бахнэ гэдгийг л би энд онцолж хэлэх гээд. Тэгэхээр сая 300 орчим мянган хүүхэд Монголд байна. Сарда улс 130-40 тэрбум төгрөг тарааж байна хүүхдүүдэд. Хүүхдийн мөнгөд тарааж байна. Эцэгчүүд маань энийг одоо янз бүрээр ашигладаг байх. Тэгэхээр эцэгчүүдэд дахиад хандаад хэлвэл хүүхдийнхаа ирээдүйд зориулаад энэ мөнгөн дээрээ дахиад өөрсдөөсөө 100 мянган төгрөг нэмээд дэлхийн технологийн компаниуд, дэлхийн тэргүүлэгч салбарт байгаа компаниуд эсвэл дэлхийд дээр тэргүүлж эхлээд байгаа онцгой анхаарлыг өөрсдөө аваад ирээдүйд өсөх боломжтой тэр салбарын хувьцаануудыг багцлсан хөрөнгө оруулалтын одоо сангийн хувьцааг ч гэсэн авах боломжтой. Жишээлбэл манай компанийн хувьд бол сар болгон гадаад хувьцаан дээр хөрөнгө оруулалт хийдэг. Энэ жилийн гараад бид бол газрын ховор элементийн одоо газрын ховор элементийн салбарт хөрөнгө оруулсан. Өөрөөр хэлбэл тухайн салбар гэдэг юу хэлээд байна вөхөр газрын ховор элементийн салбарт үйл ажиллагаа явуулж байгаа хамгийн сайн гэсэн компаниудыг нэгтгсэн хөрөнгө оруулалтын сан бирж дээр хувьцаа нь арилжаалагдаж байдаг. Ганцхан тэрийг худалдаж аваад тэрний ард 10 компани 20 компаниг нэгэн зэрэг худалдаад авчдаг. Бүр ийм хялбар болсон байна. Энэ тохиолдолд жишээлбэл та тухайн тэр олон компанийг судлах шаардлага болж байгаа юм. Ямар ч тэр компаниудыг судлах шаардлагагүйгээр тэр компаниудаас бүрдсэн тэр сангийн хувьцааг авчиж. Тэгэхээр тухайн салбар өөрөө цаашаа хөгжөөд өсөд явах юм бол тэр компаниудын ихэнх нь бол мэдээж
ханш нөөс нь ингээд сангийн хувьцааны үнээс нь ингээд таашгаа хүртдэг. За энэ бол одоо ETF буюу бирж дээр арилжаалагдаг сан гэж бид монголчуудаа орчуулад байгаа. Тэгэхээр ийм санхүүгийн эрх зүйн байдаг. Энийг хүртэл та бутархаагаар худалдаж авах боломжтой. За тэгэхээр эцэгчүүдэд дахиад хэлье, уриалж байна. Хүүхдийнхээ ирээдүйд та өнөөдрөөс эхлээд хөрөнгө оруулалт хийгээрэй, эхлүүлээрэй. За үүний дараа бидний одоо маш сайн мэддэг компани харагдаж байна. Google тий. Бид нар өдөр болгон одоо Google руу ороод хэдэн ч удаа хайлт хийдгийг тий мэдхгүй. Тэгэхээр Google-ыг мэддэггүй хүн байгаа юу гэд үзэгч танаас асууя л та тий. Жишээ нь үзэгч та Google гэдэг одоо сайтыг тий энэ компани үйлчилгээг ашиглаж байсан уу гэвэл бүгдээр л тийм гэж хариулах. Харин Google-ийн хувьцааг та авсан уу гэвэл 1% нь л магадгүй 5% нь л тийм гэж хариулах. Тэгэхээр бид дөрөв хэлсэн авъя гэж бодож ирсэн үү? Авах оролдлого хийсэн үү? Авсан уу? Тэгэхээр энэхүү нэвтрүүлгээр энэхүү тусгай дугаараар танд энэ хувьцаануудад хөрөнгө оруулалт хичээ гэдэг сэдлийг болоод өгөхийг зорилоо. Харин оролдлогыг та өөрөө хийх ёстой. Харин оролдлого хийсэн тохиолдолд хамгийн бага дүнгээр буюу $50-оор хүртэл та Google-ийн хувьцааг авах боломжийг бид танд нээж өгöd байна. Дэлхийн финтекээр тэргүүлж байгаа компаниудын нэг болох GTN групптэй хамтраад бид энэ үйлчилгээг Монгол иргэн танд хөрөнгө оруулагч танд боломжийг бод толгож нээж өгч байгаа. За ийм учраас та бүгд маань үйлдэлээ хийгээрэй. Хөрөнгө оруулалт хийж хөрөнгө оруулалтаа эхлүүлээрэй. Бити хойш нь тавиарай. Цаг хугацаа бити алдаарай. Биднийг унтж байхад дэлхий эргэж байдаг. Биднийг орой 10 цаг 30 минутанд унтах гээд хэвтэж байхад Америкийн нэгдсэн улсад хөрөнгийн зах зээл нэгдэж байдаг. Биднийг өдөр шөнө яг эд нойрон дундаа явж байхад Америкийн зах зээл дээр томоохон хөдөлгөөнүүд гарч идэг. Таныг унтж байхад таны мөнгө таны төлөө ажиллах боломжтой шүү гэдгийг л би энд онцолж хэлэх гээд байна. За ингээд та бүгд маань манай аппликейшнийг одоо App Store-оос татж авахыг хүсвэл энэхүү QR-ыг уншуулад татж аваарай. За Google Play дээрс татж авахыг хүсэх юм бол за хажуудлынх нь QR-ыг татж аваад за ингээд аппликейшнээ татж аваад дансаа нийлгээд арилжаанд ороорой. Данс нээхэд та бүх мэдээлэлээ бүглөлөө гэхэд данс нэгтгэхэд 2 минут шаардна. Мөнгөө дансаа цэнгэлээхэд 1 цаг л шаардна. За ингээд энийг бүгдийг онлайнаар, бүгдийг дижиталаар хийх боломжтой боллоо. Тэгэхээр та гэртээ магадгүй 0-доо сууж агаад тийм үү? Апа татчаад дансаа нээх боломж танд байна. За ингээд нэвтрүүлгийн дараагийн хэсэгт GTN Hong Kong-ийн захирал Шонтой илүү дэлгэрэнгүй ярилцлаа. За үзэгчдээ энэ удаагийн тусгай дугаар маань зочны хэсгээр үргэлжилж байна. За ингээд өнөөдрийн манай нэвтрүүлгийн зочин болвол GTN Hong Kong байгууллагын захирал Шон хүрэлцээрсэн байна. Өглөөний мэнд ярилцахад таатай байна. Тэгэлгүй яг Хонконгоос хүрэлцэн ирж бидэнтэй уулзж байгаатад баярлалаа. Мөн өнөөдөр бид Монголын харилцагчдад зориулсан хамтарсан брокерийн үйлчлэгийг аль бие усаар зах зээлд танилцуулж байна. Энэ бол GTN Хонконг болон Таван богд капиталын хамтын ажиллагаа. Тэгэхээр та өчигдрөл Монголд газарсан уу? So you just landed here yesterday, right? Тэмээ. Тэгвэл юун дөрөнд Улаанбаатарын хүүтэн танд ямар санагдаж байгаа талаар ярилцлага эхлэе. Юуны өмнө намайг дахин Улаанбаатарт хүлээн авч энэхүү ярилцлагад мөн арга хэмжээд урьж оролцуулж байгаад баярлалаа. Үннийг хэлэхэд би цаг агаар хангалттай бэлтгэж ирэх бол тоо. Таны хэлсэлчлэн Улаанбаатарын хамгийн хүйтэн үе одоо байж магадгүй. Мөн миний хувьд ч хамгийн хүйтэн туршлага болж байна. Сонирхолтой нь өнөөдөр Улаанбаатарт хасах 19 хэм байгаа бол Хонконгод нэмэх 19 хэм байна. Та Улаанбаатарт хамгийн хүйтэн үе гэж хэлж байна. Харин Хонконг энэ цаг мөчид хамгийн дулаан үеийг үзэж байна. Энэ их сонирн байна л да. Бид урд өмнө нь тохиож байгаагүй олон өөрчлөлтийг даван туулж байна. Зөвхөн уур амьсгалын өөрчлөлт гэлтгүй дэлхийн санхүүгийн орчинд ч мөн адил өөрчлөлтүүд өрнөж байна.
Магадгүй хамгийн сонирхолтой нь хиймэл оюуны өөрчлөлт байх. Энэ нь хүн төрөлхтний амьдралын арга барилыг бүхэлд нь өөрчилнө. Энэ талаар илүү дэлгэрүүлж дараа нь ярьж болно шүү. Interesting one is AI transformation that will change the whole way of human ever living, right? So I think we can definitely talk more about this later. Okay. So За ойлголоо. Манай хамтарсан Top Trades and Investors арга хэмжээнд оролцохоор ирсэн танд дахин баярлалаа. we are back 2026. Хэдий хамгийн хүйтэн цаг үе таарч байгаа ч бид 2026 онд дахин уулзж байна. Үнэн дээр энэ үйл миний хувьд сүүлийн 35 жилийн хугацаанд тохиосон хамгийн хүйтэн үйл болж байна. During last, I would say 35 years. Тэгэхээр таны хувьд GTN Hong-Kong-ийн Chief Commercial Officer-аар ажилладаг. You are the chief commercial Дэлхийн санхүүгийн зах зээлийн тоглогчийн хувьд тэгвэл GTN гэж яг хэн бэ? So, GTN Group-ийн талаар to танилцуулаач. introduce the GTN. Who is GTN Group? Yeah. And as a group company and also financial market player over the world. Yeah, happy to. I can give you a short and longer version. Оо, дуртаяа хариулъя. Version is GTN, Богиноор эсвэл уртаар гэсэн хоёр хариулт өгч болно л доо. meaning Товчгоноор хэлбэл GTN бол дэлхийн хэмжээний тэргүүлэгч финтек компани. GTN offers Харин илүү дэлгэрэнгүй хариулбал GTN нь олон төрлийн хөрөнгө оруулалтын бүтээгдэхүүнтэй платформ бөгөөд хэрэглэгчдэд дэлхийн 80 гаруй зах зээлд нэвтрэх боломж олгодог. more than 80 markets. Үүнд хөрөнгө хувьцаа, опшн, хамтын сан, тогтмол орлого мөн бусад төрлийн санхүүгийн дериватив бүтээгдэхүүнүүд багтана. And other derivatives as well. GTN-ийн онцлог гэвэл бид байгууллагын харилцагчид руу түлхүү төвлөрж ажилладаг. GTN is Энэ нь биднийг нийтэр гэх мэт бусад тоглогчдоос ялгаруулдаг том давуу тал. that's a huge differentiation compared to GTN. Өөрөөр хэлбэл институцийн сегментэд бүрэн төвлөрсөн учраас бид бүх нөөцөө тийш чиглүүлдэг. With that Одоогор бидэнд 700 гаруй бараг 800 хүн бий. resources, which actually quite significant. We have more than 700 people now, close to 800. Тэдний тал хувь нь IT буюу технологийн мэргэжилтнүүдээ. Тиймээс бид өөрсдөө финтек гэж нэрлэдэг. Учир нь бид өөрсдийн гэсэн дотоод технологийн чадвартай. Манай front to back технологи эцсийн харилцагчийг дэлхийн зах зээлд нэвтрэх боломжийг олгодог. In our case, we enable talent. Үүнд зөвхөн Америк нэгдсэн улсын хувьцааг илтгэхгүй, Америкийн засгийн газрын үнэт цаас зэрэг бүтээгдэхүүнийг жижиглэн хэлбэрээр авах боломжтой юм. Энэ бол GTN-ийн хамгийн том давуу талуудын нэг. Товчхондоо бид бол дэлхийн финтек тэргүүлэгч компани. TBOs in fractional, manner. So that is really one of the biggest, strengths of GTN. So in short, we are global fintech leader. Okay. So before moving to Тэгвэл Улаанбаатарт Монголын харилцагчдад зориулсан хамтарсан брокерийн үйлчлэгээний талаар ярилцахаас өмнө Хонконгийн хөрөнгөний зах зээлийн зохицуулалтын талаар нэг асуулт асууя. Hong Kong regulation Yeah, at stock market. yeah. So For sure. in Тийм ээ, order мэдээж. to, Хонконгод брокерийн үйлчлэгээ үзүүлэхийн тулд in Hong Kong, Хонконгийн зохицуулагч байгууллагын зүгээс компани тавьдаг гол шаардлагууд юу байдаг вэ? what main and important requirements should the company provide according to the Hong Kong regulatory organization? Yeah, for sure. I think thanks for asking me that. And Мэдээж. Үүнийг асуусанд баярлалаа. Финтек тоглогчдын хувьд хамгийн түрүүнд санаа зовндог зүйл бол аюулгүй байдал. Өөрөөр хэлбэл харилцагчийн хөрөнгийн хамгаалалт шүү дээ. Тиймээс зохицуулалт маш чухал. Яг энэ шалтгаанаар GTN өнөөдөр дэлхийд даяар нийт 6 лицензтэй, харин энэ жил 8 лицензтэй болно гэж төлөвлөж байна. Учир нь харилцагчийн хөрөнгийн аюулгүй байдал бол GTN-ийн нэгдүгээр зорилт. in Hong Kong, why we choose Hong Kong is Hong Kong first is Хонконгийг сонгосон шалтгаан гэвэл Хонконг бол дэлхийн санхүүгийн шилдэг төвүүдийн нэг төдийгүй өндөр нэр хүндтэй зохицуулалтын орчинтой. financial hub. Тухайлбал Хонконгийн зохицуулагч байгууллага болох SFC 3 үндсэн тулгуур дээр тогтдог. Нэгдүгээрт хүмүүс, хоёрдугаарт мөнгө, харин гуравдугаарт байгууллагын засаглал. First thing is people. Second is Хүмүүсийн тухайд fit and proper гэж нэрлэдэг байгууллагын шалгуурын багц байгаа. Өөрөөр хэлбэл лицензтэй компани шаардлагатай ур чадвар, туршлага, ёс зүйн суурьтай хүмүүсээр багаа бүрдүүлсэн байх ёстой. basically Жишээлбэл миний хувьд миний намтар ажилласан замнал need to have the right person, talents that with the right. ялангуяа сүүлийн 5 жилийн холбогдох туршлагыг наривчлан шалгаж GTN Хонконгийн үйл ажиллагааг зохицуулалтын дагуу зөв авч явах ёстой чадамжтай эсхийг үнэлдэг. Particularly in the last 5 years, in the relevant Энэ бол эхний хэсэг. that can guarantee Хоёр дахь нь мөнгө. I can make sure Хонконгод the operation үүнд of хоёр Hong гол Kong, дүр мөлжилдэг.
Нэг нь санхүүгийн их усүрийн дүрм, нөгөө нь харилцагчийн мөнгөний дүрм. Эхнийх нь компани өөрийн санхүүгийн тогтвортой байдал, шаардлагатай хэмжээний хөрвөх чадвартай хөрөнгөтэй байхыг шаардаж, ямар нэг эрсдэл онцгой нөхцөлд үүсгэхэд төсвөртэй байх ёстой гэсэн. Харин энэ дүрм нь харилцагчийн мөнгийг компани мөнгөөс тусгаарлан аюулгүй байдлаар хадгалах, хамгаалах шаардлагыг тавьдаг. Гурав дахь нь засаглал. Лицензийг хүсэлт гаргах үед SFC манай дотоод хяналтын журам мөн бизнес төлөвлөгөөг маш дэлгэрэнгүй шалгадаг. Компанийн бизнесийн загвар зорилтод харилцагч ашиглаж буй платформ өөр байдаг учраас энэ бүгд дотоод хяналт болон бизнес төлөвлөгөөнд тусгагдсан байх ёстой. SFC-нд маш их цаг зарцуулж маш гүнзгий асуултууд асуудаг. Тухайлбал бид зохицуултыг хэрхэн мөрдөх вэ? Харилцагчийн мөнгийг хэрхэн тусгаарлах вэ? Эцсийн харилцагчийн өмчийн эрхийг хэрхэн хамгаалах вэ? Ямар бүтээгдэхүүн арилжах боломжтой вэ гэх мэт олон зүйлс бий. Тиймээс энэ бол маш иж бүрэн нэлээд өндөр түвшний нарийн процесс байдаг. Жишээлбэл GTN Хонконгийн лицензийн өргөдөл нийтдээ бараг 1 жил үргэлжилсэн. Бид 2-3 сарын турш бэлтгээд SFC-д материал өгсөн. Тэд өргөдлийг албан ёсоор хүлээн авснаас хойш зарчмын зөвшөөрөл өгөх хүртэл 9 сар болсон. Дараа нь лиценз олгогдсны дараа бид банкудад харилцагчийн мөнгөний данс нээх ажиллагаа хийх шаардлагатай төдийгүй тэр нь дахиад тодорхой хугацаа авдаг. Мөн IT системийг бүрэн хэрэгжүүлэх шаардлагатайгаас гадна хөрөнгийг манай банкны дансанд байршуулж санхүүгийн их усрын дүрмийг хангах зэрэг шатараалсан алхмууд бий. Ер нь бол цаг хугацаа их шаарддаг зайлшгүй хэрэгтэй процедур. Товчхондоо SFC-гийн зорилго бол Хонконгод лиценз авсан байгууллага бүр бүх зохицуултыг дагаж мөрдүүлэх явдал юм. Тэгэхээр Хонконгийн зохицуулалт маш иж бүрэн байдаг юм байна. Тийм ээ, бас нэлээд нарийн төвхтэй. Нарийн цогц өндөр түвшний зохицуулалт байх нь. Хариулсанд баярлалаа. Тэгвэл одоо Монголын хувь хүмүүс болон байгууллагын харилцагчдад зориулсан хамтарсан програмын үйлчлэгээр оръё. Та сүүлийн 5-10 жилийн хугацаанд Монголын санхүүгийн байгууллагуудтай ажилласан туршлагатай. Анх Монголд хизээ ирсэн бэ? Тэр үеэс өнөөдрийг хүртэл Монголын санхүүгийн байгууллагуудад та ямар төрлийн бүтээгдэхүүн үйлчлэгээ санал болгож ирсэн бэ? First time when did you come here and from that time until today what kind of Энэ асуултыг асуусанд үнэхээр баяртай байна. Мөн үүнийг хөндөж байгаад баярлалаа. Энэ бол миний хуваалцах дуртай түүх. Үнэн дээр би танд хэлж байсан хэсгээс санахгүй. Гэхдээ та бол миний холбосон хамгийн анхны харилцагч шүү дээ. Нэрээ юу? Тийм ээ. Саксо банкнд ажиллаж байх үеэр шүү. Би Саксогийн их хятад болон хойд Азийн бүсийн нэгжийг хариуцж байсан үед нийт Монголын 6 банктай холбоотой байсан. Гэхдээ тэдгээр нь өмнө байсан харилцагчид байсан л та. Харин 5 богд болон та бол бидэнтэй анх холбогдож миний татсан анхны Монгол харилцагч болсон. Дараа нь бид өөр хэд хэдэн банкыг нэмж үндсэндээ Монголын бараг бүх банкыг хамруулсан. Тэр үед та Голомт банкнд байсан билүү? Тийм. Тиймээс энэ түүхийг эргээд энд хамтдаа сөхөж хуваалцаж байгаадаа би их баяртай байна. Монголдо үүсгэсэн миний харилцаа яг танай байгууллага тантай хамт эхэлсэн. Бидний анхны яриа 2021 оны 11 эсвэл 12 сард болсон байна. Тэр үед ковидын үе байсан учраас аялал хийх боломжгүй байсан. Тэгээд боломж гармагс 22 оны 10 дугаар сард би эргэлзэлгүй Монголд ирж та бүхнийг болон бусад хүмүүсийг зорж уулзсан. Түүнээс хойш би Монголд нэлээд их хугацааг өнгөрөөж Монголын талаар илүү сайн ойлгож та бүхэнтэй ажиллаж ирсэн. Би Монголын эдийн засагт итгэлтэй байдаг. Ялангуяа санхүүгийн салбарын хувьд эдийн засгийн нийт хэмжээтэй харьцуулахад жижиг мэт санагдаж болох ч яг зөв тоглолт хийж чадвал энэ салбар улс орны өсөлтийн хөдөлгүүр болж чадна гэж би хувьдаа маш их итгэлтэй байдаг. Миний ингэж хэлж байгаа шалтгаан бол Монголд ирэхээс өмнө би Саксогийн Дайн улс дахь төв оффист очсонтой холбоотой. Тэндээс Дайн Монгол хоёрын хооронд нэлээд төстэй зүйлсийг ажигласан. Жишээ нь хоёр улс хоёулаа байгалийн баялаг нөөцтэй. Монголд уул урхаа бий. Дайн улс ч гэсэн бусад байгалийн нөөц урт түүхтэй. Мөн хүн амын тоо их биш. Дайн улсад ойролцоогоор 5 сая хүн. Харин Монгол 3.5 сая хүнтэй.
that's why I'm so confident that based on my personal experience. Монголын Dine улсаас давуу нэг зүйл нь залуу хүн ам гэж би хардаг. Тиймээс би Монголын амжилт маш их итгэдэг. If we play the card right, it can, basically Миний хувийн итгэл бол Монгол улс эцэстээ магадгүй 10 эсвэл 20 жилийн хугацаанд Dine улс шиг бүр түүнээс ч илүү чинээлэг бие даасан улс болж чадна гэдэгт итгэдэг. I also went to Saxo's headquarters, which is Denmark. I noticed quite a lot of similarity between the country of Denmark and Mongolia. For example, both countries are very, resources rich. Mongolia has mines. Denmark has other natural resources and a long history, and not a big population. Denmark has 5 million. Mongolia has 3.5. Actually, I think the other advantage Mongolia has, which Denmark don't have, is actually the young population. So that's why, again, I have huge confidence in the success of Mongolia. So that's why my personal belief is always that Mongolia will eventually, may take a decade or two, will become independent, wealthy nation, as wealthy as Denmark, if not beyond. Okay. Танаас ийм дүгнэлт сонсох үнэхээр сайхан I'm байна. very happy to hear this. Тэгэхээр та Монголын хөрөнгийн зах зээлийн эх 5-аас 10 жилийн хөгжлийн багтаамж боломжийн талаар маш өөдрөг зурагтай байна гэж I ойлголоо. think you have a very good and very bright Тэгвэл эх 5 болон 10 жилд Монголын зах зээлээс ямар хүлээлттэй байна вэ? For Mongolian stock market. Мэдээж би хэд хэдэн ажиглалттай мөн хүлээлттэй байна. Гэхдээ эхлээд би нэг зүйлийг тодруулмаар байна. Би Монголын хөрөнгийн зах зээлийн яг эксперт биш л дээ. Харин та бүхэнтэй хийсэн харилцаа өөрийн туршлага дээр үндэслээд хэлэхэд хэрвээ Монголын хөрөнгийн зах зээл санхүүгийн салбар эдийн засгийн өсөлтөд илүү чухал байр суурьтай болж зөв чиглэлд pivot хийж чадвал Interaction with you guys and my personal experience, the way I grew up in China. энэ нь нийт эдийн засагт хүчтэй дэмжлэг болно. Учир нь хөрөнгийн зах зээл, капиталын зах зээл гэдэг нь угаасаа зах зээлийн эдийн засгийг өсөлтийг түргэсгэх ёстой механизм ч үү дээ. Та бүхэн уулуурхайн хэд хэдэн компани өөр бирж дээр магадгүй Канадын бирж, Австралийн бирж зэрэг бүртгэлтэй гэдгийг бид ярьж байсан. Supposed to, accelerate the growth of its Тэгэд Монголдо биш гадаадад листинг хийсэн шалтгаан нь Монголын капиталын зах зээл тухайн хэмжээний санхүүжилт олгох хүч чадал хангалтгүй байсан байж магадгүй. Гэхдээ үүнийг өөрчилж болно. Өнөөдөр Монголын капиталын зах зээл нийт эдийн засгийн хэмжээнд харьцуулахад эзлэх хувь нь бага. Харин би Хятадд яг ийм нөхцөл байдлыг өөрийн нүдээр харсан. Хятадын хөрөнгийн зах зээлч гэсэн 30-аас 35 жилийн өмнө л үүссэн. Тийм ч урт үхтэй биш. Гэхдээ өнөөдөр дэлхий дээр Америк нэгдсэн улсын дараа орхуц хамгийн том зах зээлүүдийн нэг болсон байна. Тийм учраас энэ логикоор харвал Монголын эрүүл доктортой капиталын зах зээл өнөөдрөөс хавгүй том үүрэг гүйцэтгэх ёстой. Яг тоогоор нь хэлэхэд би мэдэхгүй ч 5 дахин магадгүй бүр 10 дахин том болох боломжтой. Ингэснээр Монгол дахь томоохон төслүүдийг дотоодоос санхүүжүүлэх чадвартай болно. Одоогоор олон санхүүжилт гадаад банкуд, гадаад санхүүгийн байгууллагуудаас орж ирдэг. Миний өмнөх ажлын үед ч бид хэд хэдэн банктай ажиллаж байсан. Бидний гол үүргийн нэг нь гадаадаас санхүүжилт татах, тогтмол өгөөжийг хэрэгсэл, бусад санхүүжилтийн сувгаар татах, мөн дараа нь дотоод валют руу хөрвүүлж валютын эрсдлийг удирдах зэрэг ажил байсан. Гол санаа нь энэ трактороор харвал Монголын хөрөнгийн зах зээл өнөөдрөөс илүү том, илүү идэвхтэй болж, дотоодын хөрөнгө оруулагч ч гадаадын хөрөнгө оруулагч ч илүү өргөнөөр оролцох ёстой. Дотоодын хөрөнгө оруулагчдын тухайд миний ойлгож байгаагаар хүн амын ихэнх нь ямар нэг хэлбэрээр хөрөнгө оруулж байгаа ч ихэвчлэн пассив буюу идэвхгүй байна. Үүнийг өөрчилж болно. Харин гадаад хөрөнгө оруулалтын хувьд өмнө нь бид ярьсан асар их боломж бий. Одоо бол мөнгө ховор үе биш. Харин сайн актив зөв боломжил ховор болж байна. Монгол энэ утгаараа нэг зорилтод зах зээл байж чадна. Харин Монголын капиталын зах зээлийн дутуу зүйл нь дөрмийн улам сайжруулах буюу суур нь байгаа ч энэ дээрээ нэмээд хийх ажил байгаа. Мөн гадаад хөрөнгө оруулагчид улам хялбар хөрөнгө оруулах дэд бүтцийг байгуулах явдал. Учир нь би хэдэн сарын өмнө болсон Монголын эдийн засгийн форумын үеэр
Зарим гадаад хөрөнгө оруулагчтай ярьж байхад тэдний хувьд Монголд орж ирэх гол боломж нь зөвхөн Америк долларын It's actually a good assets. So Mongolia can be one of the targets. бонд, And төрийн эсвэл санхүүгийн байгууллагын гаргасан байдлаар хязгаарлагдсан байсан. Харин илүү том хэмжээний байгууллагууд хөрөнгө оруулагчид бол төслүүдэд компаниуд оролцож тодорхой хэмжээний эрсдэл үрээд ч эдийн засгийг дэмжих хүсэлтэй байдаг. Easier invest into Mongolia. Not so traditional because I think in a couple months ago when the Mongolia Economy Forum, I talked to a couple of the global investors. The only way for them, or the only major way for them, is just invest into the U.S. dollar, bonds that issued by Mongolia governments or Mongolia financial institutions, which is quite limited. There are much bigger, financial institutions or investors that more than happy to participate in, for example, some projects or some company, even taking some risks. That will boost the economy as well. Okay, good to hear. Гадаадын мэргэжлийн хүний хувьд ийм дүгнэлт сонсох сайхан байна. Одоо хамтарсан брокерийн үйлчлэгээний дэлгэрэнгүй рүү оръё. Өнөөдөр бид Монголын харилцагчдад зориулсан хамтарсан брокерийн үйлчлэгийг эхлүүлж байна. And let's move Үнэн GTN дэлхийд даяар хэдэн улс, хэдэн байгууллагад ийм үйлчлэг үзүүлж байна вэ? details. Yeah. So now today we are launching the joint brokerage service for Mongolian clients. Yeah. So before now, how many Энэ тоо их ил тод ойлгомжтой л доо. Одоогоор GTN-тэй нийт 400 гаруй санхүүгийн байгууллага харилцаа хийж байна. Үүнд уламжлалт санхүүгийн байгууллагууд ч байна, финтекүүд ч байна. Энэ сүлжээ 80 гаруй улс эсвэл зохицуулалтын харьяалалд тархсан. And both traditional financial and the fintechs are trading with GTN. Сайхан мэдээлэл байна. Дараагийн асуулт. GTN-ийн давуу тал нь юу гэж бодож байна? Одоо 5 багт капиталтай хамтран ажиллаж байхад танай компанитай хамтрах нь ямар давуу талтай вэ? Монголын харилцагчдад ямар гол давуу тал үүсэх вэ? question is what is the advantage of GTN when we are cooperating Taunbog Capital? Миний бодлоор та мэдж байгаа байх. Өмнө нь бас бусад тоглогчид түүний дотор миний өмнөх компани хүртэл Монголд шийдэл санд болгож Монголын хөрөнгө оруулагчдыг дэлхийн зах зээлд арилжаа хийх боломжтой болгох гэж оролдож байсан. Гэхдээ GTN-ийн санд болгож байгаа шийдэл маш том ялгаатай. Өмнө нь ихэвчлэн fully disclosed буюу introducing broker загвар ашигладаг байсан. Өөрөөр хэлбэл хөрөнгө оруулагч тухайн гадаад байгууллагад шууд өөрөө данс нийлгэж санхүүжилдэж Америк доллараар шууд тийш нь шилжүүлэх шаардлагатай. Энэ нь хил дамнсан төлбөр тооцоо үнэтэй удаан байдаг учраас харилцагчдад зардалтай. Нэмжлэхэд онбордингийн босго өндөр. Бүх материал англи хэл дээр шаардлагатай. Энэ нь хүн бүрт боломжтой зүйл биш шүү дээ. Тийм ч учраас Монголын олон хүнд дэлхийн зах зээл нэвтрэх боломж хязгаарлагддаг байсан. GTN-ийн хувьд бид non-disclosed загвар санд болгож байна. Өөрөөр хэлбэл бид 5 богд зэрэг түншийн KYC мөн харилцагч таних due diligence хийх чадварт бүрэн итгэнэ. Таврын системээр харилцагчаа бүртгэж данс нээж өгнө. Харин энэ нь GTN-ийн эзэн харилцагчийн нэр мэдээлэл ил тод байх шаардлагагүй гэсэн үг. Бид таны KYC болон шалгалтын чадварыг хүлээн зөвшөөрч байгаа учраас энд харилцагчийн мэдээллийг заавал бид рүү дамжуулахгүй. Ингэснээр онлын хувьд танай эзэн харилцагч хинч одоо Монголын дотоодын хувьцаа арилжаалдаг хүмүүс GTN-ээр дамжуулан дэлхийн зах зээлд арилжаа хийх боломжтой болно. Тэд бүх материалыг англи хэл рүү хөрвүүлэх шаардлагагүй. Мөн заавал Америк доллараар шууд GTN эсвэл өөр гадаад байгууллага руу санхүүжилж шилжүүлэх шаардлагагүй. Харилцагч төгрөгөө танаа дээр төвлөрүүлээд танахаар дамжуулан дэлхийн зах зээлд GTN-ээр арилжаа хийх боломжтой. Энэ нь нэгт онбордингийн ажил удаах, хүндрэлтэй процессыг бууруулна. Хоёрт зардлын хувьд том хэмнэлт гарна. Америк доллар руу хөрвүүлэх, офшор руу мөнгө шилжүүлэх зардал буурна. Миний хувьд энэ хоёр бол GTN-тэй хамтрах хамгийн гол давуу тал. Almost everyone to able to trade globally, and second is the cost-wise, it's big cost saving, for them to convert in US dollar and fund offshore. I see that is two major advantage, working with GTN. Yeah. So I would like to highlight the GTN-ийн санал болгож буй fractional shares буюу хувьцааг жижиглэн хувааж арилжаалах боломжийг онцолж асуумаар байна. Энэ боломж Монголын харилцагчдад яг юу гэсэн үг вэ? what does it mean to our Mongolian clients? Сайн асуулт байна. That's a good question. Би нэг алхам ухраад яагаад GTN-ыг финтек тэргүүлэгч гэж нэрлэдэг вэ гэдгийг тайлбармаар. Тэргүүлэгч байна гэдэг нь алсын хараатай байх, ирээдүйг харж трендийг отохыг хэлнэ.
Тэр трендийн нэг нь micro investment буюу жижиг дүнгээр хөрөнгө оруулах, мөнгө хөрөнгө оруулалтыг ардчлах хандлага. Fractional share гэдэг нь үүнийг боломжтой болгодог нэг гол функц юм. Учир нь хөрөнгө оруулагчдын зам төлөв дадал өөр болсон. Одоо үед хүмүүсийн анхаарал сарних нь их. Дундаж хөрөнгө оруулагч нэлээд наримчин судалгаа хийж цаг их зарцуулж шийдвэр гаргах боломж бага. Тиймээс тэд танах шиг мэргэжлийн байгууллагад найдах эсвэл GTN-ийн бүтээж буй платформ мэт шийдэлд түшгэлж шийдвэр гаргах болсон. Нөгөө талаас хамгийн ашигтай, хамгийн идэвхтэй зах зээл бол Америк нэгдсэн улс гэдэг нь тодорхой. Гэхдээ хамгийн топ хувьцаанууд жишээ нь Nvidia эсвэл Google эдгээрийг үндсэн байдлаар авахд босго нь хэдэн зуун мянган Америк долларын төвшөнд хүрдэг гэж хэлж байна. Дундаж хүн байтугай заримдаа миний хувьд ч хүртээмжгүй тоо юм. Харин fractional share буюу жижиглэн хуваасан арилжаагаар дамжуулан харилцагч би жирийн нэгэн хүн сард эсвэл 50 эсвэл 100 ам доллараар багц үүсгэж өсгөхөд зарцуулмаар. Бэлэн мөнгө хэлбэрээр зүгээр байлгамааргүй байна гэж хэлээд жишээ нь би Nvidia-д 100 ам доллараар хөрөнгө оруулъя гэдэг сонголттой болно. Эсвэл Америк нэгдсэн улсын топ 10 хувьцаанд хөрөнгө оруулж дээр нь тогтмол өгөөжийн хэрэгсэл холсон багцтай болмоор гэвэл GTN үүнийг ч боломжтой болгоно. Ингэснээр харилцагчид илүү уян хатан болж дэлхийн капиталын зах зээлийн өсөлтөөс бүртгэд илүү амархан, илүү хүртээмжтэй болно. Өөрөөр хэлбэл мөнгө зүгээр бэлэн мөнгө хэлбэрээр байлгахын оронд өсөлтөөс хүртэх боломж нэгнэ гэсэн. Одоо хадгаламжийн хүү гэхэд өмнөх шиг өндөр биш. 30%-аас доош болсон байж магадгүй шүү дээ. Alternative is I want to have a portfolio mixed for the top 10 US stocks together with some fixed income. GTN can enable that as well. So it gives clients much more flexibility and much easier access for them to take advantage of the global capital markets and capture the growth instead of just sitting in the dormant cash. Now its interest rate is probably below 3% now. Okay, thank you. Баярлалаа. Сүүлийн асуулт. Монгол бол хөгжиж буй улс. Өсөх боломж, асар их боломж эрсдэлж өндөр. Зарим том санхүүгийн байгууллагууд Монголыг эрсдлийн өнцгөөс хардаг. Өнгөрсөн хугацаанд олон гадаадын санхүүгийн байгууллага Монголын харилцагчдын дансыг хааж Монголын харилцагчдад хүндрэл үүсгэж байсан түүх бий. Ялангуяа Орос Украины дайн эхлснээс хойш энэ асуудалд илүү хурц болсон байна. Тэгвэл GTN-ийн зүгээс ирээдүйд ийм төрлийн эрсдэл үүсэх боломж бий юу? I mean, in the history, many foreign organizations, financial organizations, closed accounts with Mongolian clients, and it made a big troubles for our Mongolian clients in the history, especially after Russian-Ukraine war, I guess. So, is there any this type of risk from GTN side in the future? Энэ асуултыг асуусан баяртай байна. Үнэн дээр харамсалтай нь би өөрөө Монголын зах зээлээс гарах шийдвэр гаргасан байгууллагын нэг хэсэг байсан. Таны хэлсэнчлэн Орос Украины дайны дараа тийм шийдвэр гарсан. Тиймээс тэр шийдвэрийн логик үндэслэлийг би маш сайн мэднэ. Ихэнх байгууллага risk reward буюу эрсдэл өгөөжийн хандлагыг ашигладаг. Маш энгийнээр хэлбэл зарим байгууллагын хувьд Монголын зах зээлээс авах өгөөжийг хязгаарлагдмал байхад харин эрсдэл нь бодит эсвэл боломжит байдлаар өндөр мэт харагддаг. Ялангуяа том бүрэн төлөвшсөн санхүүгийн байгууллагууд өөрсдийн хамгаалах ёстой нэр хүнд лиценз, активийн хэмжээ асар том байдаг. Тийм ч учраас тэдний эрсдлээс хамгаалах босго хит өндөр болохоор бүр маш бага эрсдэл байсан ч авч үзэхгүй байх нь тэдний хувьд рационал шийдвэр болж хувирдаг. Миний өнцгөөс харахад Монголд заавал тодорхой нэг бодит эрсдэл байсан гэхээс илүү боломжит эрсдлийг тэд хит өндөр гэж үнэлээд тэр боломжийг авч үзэхийг хүсдэггүй. Мөн тухайн үед би та бүхэнтэй ажиллахдаа үзсэн зүйл бол та бүхэн маш мэрэгжлийн, маш хамтран ажиллах хүсэлтэй, шаардлагатай бүх шалгалт, санкц, бусад шаардлага бүгдийг хэрэгжүүлэхийн төлөө тууштай байсан. Тиймээс практикээр хамтын ажиллагаа маш сайн байсан. Гагцгүй том байгууллагуудын хувьд хамгаалах стейк нь хитэх учраас эрсдлээс бүрэн зайлсхийх нь өөрсдөнд нь ухаалаг алхам гэж тооцогдсон. Харин GTN бол өөр. Бид финтек тоглогчийн хувьд илүү ирээдүг харж өсөлтийн боломж буюу апсайдыг илүү чухалдаг. Мэдээж бид эрсдлийг үл тоохгүй. Гэхдээ эрсдлийн магадлал байна гэдэг шалтгаанаар шууд тэгхээр хийхгүй гэж хэлэхгүй. Эрсдлийг харуул бид илүү их хүчин чармаалт илүү нөөц гаргаж бодит эрсдэл үү эсвэл зөвхөн боломжит эрсдэл үү гэдгийг ялгаж бууруулах арга хэмжээг бодиттой авч үздэг.
Одоогийн байдлаар би бодит эрсдэл байгаа гэж үзэхгүй байна. We are very different. Бид та бүхэн AML, due diligence, санкцийн хэрэгжилтийг хэрхэн хийдэг вэ гэдгийг шалгасан. Look into the Хийсэн шалгалтаар асуудал ажиглагдаагүй. Тиймээс бид ногоон гэрэл өгч энэ үйлчилгээг эхлүүлэх боломжтой гэж үзсэн. Цаашид та бүхнийг дэмжихэд бэлэн байна. we don't want to Ямар нэг санхүүгийн хориг санкцийн зөрчил эсвэл аюулгүй байдлын дүрм зөрчих нөхцөл үүсээгүй бол би та бүхэн энэ тал дээр аль хэдийн сайн ажиллаж байгаа гэж харж байна. Бид үргэлжлүүлэн хамтарнаа. Товчхондоо бид өгөөжийг нэг их гэж харж байна. Харин эрсдлийг хязгаарлагдмал гэж харж байна. how you guys do KYC, AML, or due diligence, or how you guys implement, sanction, which after the further investigation, we don't see any issue, right? So that's why we give you guys a green light to launch, and we're happy to continue to support you guys, as long as there is no real, violation or sanction or violation of those KYC rules, which I think you guys are doing already a pretty good job. So, simply put it, we see much reward and we see limited risk. Okay, thank you for your long time effort. Цаг гаргаж маш дэлгэрэнгүй хуваалцсан танд баярлалаа. Та манай харилцагчдад дэлхийн хөрөнгийн зах зээлд хөрөнгө оруулах хаалгыг нээж өгч. Тиймээс манай хамтын ажиллагаа урт хугацаанд үр өгөөжтэй, ашигтай байна гэдэгт би итгэлтэй байна. I'm confident that our cooperation will be fruitful and profitable in the future. Yeah. Let's cooperate together in the Бид хамтран ажиллахтаа их баяртай байна. Бидний хамтын ажиллагаанд их найдаж байна. Хувь хүнийхээ хувьд Монголын хөрөнгө оруулагчдад дэлхийн зах зээлд хөрөнгө оруулахад нь тусалж энэ ажлын нэг хэсэг болж байгаадаа би баяртай байна. Өрсөнд баярлалаа. За баярлалаа. Ажилтан амжилт хүсье. Thank you and good luck for your job. Yeah. Okay. Thank you. За үзэгчдээ энэхүү өнөөдрийн тусгай дугаар маань өндөрлөж байна. За таван богд капиталын хувьд GTN Хонконг салбартай хамтран харилцагч нартаа за мөн Монгол иргэдтэй зориулаад дэлхийн томоохон хувьцаанд үн цаасанд хөрөнгө оруулах боломжийг за утаснасаа өөрөө онлайнаар бүх одоо хяналтаа тавиад бүгдийг гартаа аваад хийх боломжийг энэ төрлийн үйлчилгээг анх удаа Монголд нэвтрүүлж байна. За ийхүү нэвтрүүлэгтээ болвол зочны маань ярьснаар та бүгд маань путархай хувьцаа буюу хамгийн багадаа 100 мянган төгрөгөөр хүртэл дэлхийн томоохон хувьцаанууд болох Microsoft, Apple, Nvidia, Facebook, Google гэх зэрэг компаниудын хувьцаанд хүртэл хөрөнгө оруулах боломжтой болж байна гэдгийг хэлэхэд таатай байна. Ингээд сонголт таны гарт анхаарлаа тусна баярлалаа.